За 16 дугаар бодлого. За 16 дугаар бодлого бол за бодлогын хэсгийн талбар болохоор өгсөн байна. За гадуур байгаа төрс нь бол 4 см хурдтай квадрат. За тосол нь байгаа тойрог. За тэгэл өөрөөр хэлбэл улаанаар бодлогын хэсгийн талбар болохоор өгсөн байна. За тэгэхээр бидэнд хоёр төрлийн том хэрэгтэй. За нэгдүгээр квадрат талбар бол томьёо. За хоёрдугаар дугуун талбар бол том хэрэгтэй гэсэн. За тэгэхээр бид бүгд төр квадрат талбар болъё. За квадратын талбар дөрв байгаа. Тэгэхээр S квадратын талбар 16 болно гэсэн. За тойргийн талбар, за квадрат маань 4 гэсэн утгатай байгаа бол тойргийн радиус маань түүний хагас буюу 2 болно гэсэн. За тэгэхээр S дугуун талбар болохоор за 4P болно гэсэн. За тэгээ бодгцсан хэсгийн талбар бол юу гэдэг юм аа? Юу болох вэ гэхээр 16 болсон. 4P болно гэсэн. Өөрөөр хэлбэл квадратын талбараас тойргийн талбараа хасчих нэ гэсэн үг.